Тот бас мен алан докторын талаар бас өөрхөн бодлыг хэлчихье. Тэгээд манай гишүүд бас бүгдээрээ дэмжиж байна гэд яриад байна. Ер нь яг нь малчд маань нэг л асуудал тавьсал та малын түүхэд бараа бүтээгдэхүүнийхээ үнийг өсгөх тал дээр төр зөвсөн маань ажиллаад өгөөч. Арь ширээ хайдгүй болгоод өгөөч. За ноос норлоорыг бас одоо бодит дэлхийн зах зээлд юм үнэтэй адилхан болгоод өгөөч. Мах махан бүтээгдэхүүнийхээ үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй адилхан болгоод өгөөч. Төрийн бодлого мөн ээ. Тэхэмвэл бид нэр тэр татвараа төлөё. Гэт ингээд ярьж байгаа. Тэрнээс татвар төлөё гэд бүгдээрээ яриад байгаа юм бол бас байхгүй л. Тэгэхээр зүгээр асуулт. Мэдээж одоо нэг талын нь бол авахар болж байгаа юм шиг байна. Татвар авна гэж. Малын одоо түүхийд бараа бүтээгдэхүүний үнийг өсгөх мөн одоо дэлхийн зах зээлд гарах тал дээр бас энэ удаагийн засгийн газрын одоо төсөвт ямархоо одоо бодлууд суусан юм бол өнөөдөр явж байгаа нийлээдгүй бас ажлууд байгаа. Энэ ажлуудыг одоо Дархан хотын арс ирний зохицолбор энийг дэмжсэн ямар одоо бодлого хэрэгжүүлэх юм. За тэр талаас асуулт асууя. За түр бас Ганбаатар гишүүн чирж байгаа нь бас нийлээдгүй гишүүд ярьж байна. Яг одоо ингээд хөрөнгийн татвар болоод авчихаар өнөөдөр бас яг бидний хүсэж байгаа татвар маань мөн үгүй шүү гэж. Тэгэхээр яг нь бэлчээртэй ууж болохгүй юм болов уу гэж. Би зүгээр одоо яг бодит амьдрал дээр зөндөл жишээнүүд мэднэ л дээ. Жишээлбэл одоо Овс аймгийн Бүхмөрөн сум гэж байдаг. Тэрэн сумд одоо Баян Үлгий аймгийн одоо Үлгий сумын 8 дугаар баг гэдэг нэг уурхан баг байдаг тийм. Тэр багийн малчд одоо тэр багт амьдарч байгаа хүмүүс одоо малтаа орж ирэх сонирхол бас байгаад байдаг юм билээ. Тэрийг Бүхмөрөн сумын иргэдийн хурлын шийдвэрээр одоо энэ татварын асуудлаар тухайн одоо шууд утгаар нэлэх юм бол шууд хууль зөрчсөн шийдвэр гаргаад бас бэлчээрээ хамгаалдаг. Бүхмөрөн сумын маань одоо бас малчд ихэнх нь одоо төв суурин газар руу шилжсэн. Газар тариалангийн бүс нутагт ярьж байж явдаг. Зүү аймагуд гарч явж байдаг. Тэгэхээр энэ татварын асуудал маань ууж өгөхгүй л өнөөдөр Сүхбаатарын аймагт байгаа одоо мал маш олон их хэмжээний мал байна л дээ. Тэгэхээр тэнд одоо жишээ болгож ярьж байна. Тэнд мал малж байгаа малчд мал бүхий иргэд хаан татвараа төлөх юм. Овс аймгийн Бүхмөрөн сумын иргэн одоо Бүхмөрөн сумынхаа одоо татварын байгууллага татвараа төлөх юм. За аймагт татвараа төлөх юм. Гэт ингээд асуудлууд зөндөө ингээд уялдаад гарах юм зовлонгууд гарч ирнэ. Нэг ялангуяа одоо Сүхбаатар аймаг Дорнод хинтэд байгаа тэр олон адуу Монгол улсын нийт адууны бараг 80% тэнд байгаа. Дандаа мал бүхий иргэд одоо тэнд адууга малж байгаа. Ихэнх нь Улаанбаатарын одоо харьяалттай хүмүүс. Гэт ингээд энэ татвар маань бас одоо яг бидний хүсэж байгаа татвар мөн үү шүү гэдэг бас зайлшгүй бодож тэр бэлчээртэй ууж за бэлчээрийн төлбөр гэдэг одоо бас манай зарим гишүүд хэлж байна. Ингээд явбал илүү үр дүнтэй болно. Мэдээж одоо энэ газар тариалангийн бүс нутгийн хамгийн том зовлон өнөөдрийн одоо 2000 төгрөний татвар маань тэр бүс нутгах дээр бол бас хангалттай биш гэж ойлгох байх. За ийм хоёр асуудал. За Хүрл Отор сайд хариулъя. За Ганнибал гишүүний асуултанд хариулъя. За малын тод толгоны татврыг хаан төлөх вэ гэдэг асуулт байгаа. Малаа хаан тоолуулсан тэндэл төл. Тэгэхээр одоо Ус аймгийн Бүхмөрөн сумын харьяат бол малаа тэнд тоолуулна. Тэндээ татвраа бол төлнө гэдгийг бол хэлнэ. Энэ өөрөө малын тод толгоны татвар бол хөрөнгийн татвар юм байна. Яг тэр агуулгаараа тэр бүрдгэсэн газраа тоолуулсан газар дээр татвар бол төлнө гэдгийг бол одоо хэлмээр байна. За дараагийн асуудал тэр бэлчээртэй холбох тухай асуудал нэлээд яригдээд байна. Тэгээд зүгээр л миний хувийн бодол шүү. Нэг зүйлээр их олон асуудлыг их шийдэх гээд оролдохоор их л олон зөрчил гарч ирэл их улам л хүндрээд идэх юм байлээ. Тэгэхээр шийдэх гэсэн асуудлаа шийдээл тэгээ яваад байвал их амар юм болов гэж зүгээр дотроо боддог. Тэгэхээр бас тэр талаасаа бэлчээрийг харна харж үзэх байхаа зүгээр газрын төлбөрийн тухай хуулийн
8-р зүйл дээр бол малчин өрхийг бэлчээр хадлангийн газраас нь одоо чөлөөл татвараас нь төлбөрөөс чөлөөлнө гэдэг бас хууль бас манад бол үйлчилж байгаа гэдгийг бол хэлье. Холбоод ярихд бол болох байхаа.